Хамгаалсан байгаль бидний ирээдүй. Монгол орны 200-га цум суурин газрууд элсний нүүлтэнд дарагдсан гэдэг юм тооцоо бий. Сольжид маань Монгол орны хэмжээний нийт нутаг дэвсгэрийн 77.8% сольжсон гэдэг юм үр дүн гарсан гэж энд хэлмээр байна. Сүүлийн 5 жилд хүрээлэн буй орчны эсрэг нийт 13 мянган хэрэг зөрчил бүртгэгджээ. Энэ нь монголчууд бид 13 мянган удаагийн үйлдэлээр их дэлхийг санаатаагаар доройтуулж цөлжилтийг тэр хэмжээгээр тэлсэн гэсэн үг юм. Монгол улсын байгалийн ургамлын тухай хуулинд нэн ховор 133 зүйл, ховор 355 зүйл ургамал бүртгэгдсэн байдаг боловч одоо сүүлийн үеийн судалгаагаар 610 гаруй зүйл ургамал устдах эрсдэлд орсон байна гэдээ үнэлэгдсэн байна. Монгол улсын ховор ургамлын жагсаалтанд багтсан дэрвгэр жиргэрүүгийн үндэс нь 2 м квадрат талбайн ус чигийг барьж цөлжилтөөс хамгаалдаг. Гэтэл 1 кг үндэс бэлтгэхийн тулд 40-оос 60 ширхэг ургамлыг үндсээр нь татаж авдаг хэрэг одоо ч гарсаар байна. Ургамал байхгүй болчихж байгаа учраас тэнд үүрч байхгүй болно л гэсэн үг байхгүй юу? Хууль бусаар ашигт малтмал олборлох нь цөлжилтөнд олон талаар нөлөөлж байгаагийн нэг нь усны бохирдол. Угаах технологиор 4 г алт авахд 37 кг шороо, лаг шавар голын усанд тунаж үлддэг байна. Уул уурхад үйл ажиллагаа явуулж байгаа газрууд ч ургамал угаасаа ургаж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэн ховор ховор ургамлууд чинь яг тухайн нэг газар ургана гэж байхгүй. Энэ тийм таасайг бол ургаж байгаа. Яг тэр ургаж байгаа газрыг ашиглалтанд авчихлаар зэрэг тэн дээр байгаа бүхэл тэр ховорч бай, элбэгч бай, нэн ховорч бай бүх ургамал устчихж байгаа байхгүй. Тэгэхээр тэн дээр нөхөс сэргэлт хийхгүй бол бүр тэгэд устж байгаа гэсэн. Иргэд тэр бүр мэддэггүй ч хууль бус ан агнуур нь экосистемийн тэнцвэрт байдалд нөлөөлж, энэ нь яван явсаар газрын доройтолд хүргэдэг. За бид нар энэ цөлжилттэй тэмцэх чиглэл дээрээ бол хувь хүн, албан байгууллага, эзэмшилгээний байгууллага гэдэг юм уу, хувь компаниуч байдаг ч юм уу, бүгдээрээ нэгдэн нэгтэрч ингээд тэмцэх учиртай. Тийм учраас бид нар бол байгалаа хамгаалж чадвал энэ бол бидний ирээдүй энд байна гэж хэлмээр байна. Хамгаалсан байгаль бидний ирээдүй.